За, анхаараарай, анхаараарай. За, миний нэрийг бариад, за манай гэр бүлийн нэрийг бариад, за хүмүүсээс бас лөөвөр хийгээд байгаа хүмүүс бай шүү. Битгий янз бүрийн хүмүүст лөөвөрдүүлээрэй. Цахим гэмт хэрэгээс урьдчилан сэргийлээрэй. За, танихгүй мэдэхгүй дугаар руу, танихгүй мэдэхгүй данс руу битгий мөнгө төгрөгөө хамаагүй хийгээрэй. Заавал надтай ярьж байж, надтай холбогдож баталгаажсныхаа дараа буузныхаа, өвчүүнийхээ, ууцныхаа, за ингээд захиалгынхаа мөнгө төгрөгийг хий шүү. Цахим гэмт хэрэг та бүхэн өртөөд бай шүү. Ямар нэгэн мөнгө төгрөг битгий хийгээрэй. Танихгүй хүмүүс буузны мөнгөө явуулаа, атриш луугаас залгаж байна, тэдэн төгрөг явуулаа, хэдэн төгрөг явуулаа гэж хэлбэл ерөөсөө мөнгө хийж болохгүй шүү. Зөвхөн надтай холбогдож байж та бүхэн маань захиалгаа мөнгө төгрөгөө хий шүү. Би яг энэ өөрөө л ингэж захиалгаа авч, өөрөө л тантай холбогдож, өөрөө л ингэж ярьдаг шүү. Надаас өөр дуу хоолойтой, надаас өөр хүн байвал битгий мөнгө төгрөг хийж байгаарай. Цахим гэмт хэрэгээс болгоомжтой байгаарай. Тэгэхгүй бол та бүхэн маань цахим гэмт хэрэгт өртөөд хүмүүст мөнгө алдаад бай шүү. Анхаараарай, маш их анхаараарай. Миний утасны дугаар болохоор 99 25 80 дугаар байдаг шүү. Та бүхэн битгий өөр дугаараас янз бүрийн хүн рүү мөнгө битгий явуулаарай.